Чи ядаж нэг хоёр балгуу даацгаач. Таны юм яриад чи анхаарал. Сонсч байгаа би сонсоод байна. Холбооны дарга миний охин. Аа солигдсон юм ярьж байна би яаж. Залгагч нар нь хэвээрээ байна нөхөө. Хэвээрээ байна. Оо цэцгийг би хайгуу. Цэцгийг хайгуу. Цэцгээс голгооны янз бүр ямар зовлонтой юм. Арай дэнтэж байна чи нэг айрыг уух юмсан энэ. Байж л чи би ч сонио ачийн. Холбоо гэснээр цаад хүүхдээ чинь захиа ирсэн байна хөөш. Тэнгүүт надад өгдөө. Яа бурхан. Яг хөрхин. Яг хөрхин минь хээ. Ямар юм хөөж байгаа юм чи. Хүнээ өгүүлсэн юм шиг чи бодож яваа шүү. За босуу дэлгээд уншаа. Чи одоо хүнээ өгүүлсэн юм шиг гингэрээ болох юм байна. За чи энийг сонс. Ямар зовлонтой юм зүгээр. За юу гэж вэ? За. Адиэс наанаас уу. За ингэж байна. Сайн байна уу? Хайлт аав ээж эмээ голуу минь ээ гэсэн байна. Нөгөө нэг ядгаараа бичсэн. За тэгээд ингэж байна. Би цэлгийн албаа нэлтэлтэйгээр хаагаад удахгүй таанал дээлэн очноо гэсэн. Очдгүй яах вэ? Ирэхгүй ирэхгүй хайчих үү энэ чинь. За тэгээд цаашаа ингэсэн байна. Ээж наашаас. За. За тэгээд ингэж байна. Би хайлт аав ээж эмээ головта голуун шилхэг юм захимаар байна. За юу юм болоо хүмүүн аль юу вэ? За байж нэгдүгээрт нэгэд энэ байж байна. За. Мож гэж чи юу вэ? Жимс үү? Молоо. Мор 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 мор. Моричл мол гэдэг. Мор байхгүй юу хүмүүн? Мор аваа үстэй. Байлгүй яах вэ? Нодингийн авсан азар гадуу тэр чигээрээ байж. Азар гадаргаар адуу байсаар байгаа мод байна гэж. Цааш нь юу? Байсан. За тэгээ хоёрдугаарт нь юу гэнэ? Гил. Хүзэр мүзэр захиад байгаа юм шиг. Гэлээ. Гил гэсэн юм. Гэр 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 гэр. Гэр үү? Уянгийн сайхан 5 антай 90 гэр. Үгүй уянгийн 5 антайг норуу ичихийг авчваа бид нар. Уянгийн 5 антай гэргээд авдаг. Хятадгаар удаа хар ирэн болсон байна. Тэр яах вэ? Аль уунш минь хөө. Чамд ер нь яасан юм дуулгаж болдгоо хүн бай. Нэг юм мэдгүй зүгээр полиматлаа явчих юм аа цааш. Чи бушуу төргөө уншаад өгөөч. Унших гээд нэг юм чи уншуулахгүй. Унш унш унш. Хэд хэд? 2 гэж хэлсэн. За одоо 3 дугаарт нөгөө энэ. Энэ чи юу вэ? Дулмаг ихнэл гинүү. Аа? За. Өөр юм алга шүү дээ. Нэг том нойлмос. Аа? Өөр юм алга. Уншаач. Хайчи биш үстэ өвөр төрийдээ үзээч байна уу? Бүгд хайж байгаа юм байж надад ийм л юм өгсөн юм чинь тийм чи. Чи ар өврөөр нь сайн хараач чинь. Үгүй байхгүй энэ дотор энийг л өгсөн юм чинь. Хөш. Байх ёсгүй юм бэ. Яач. Та нар бод. Чи миний хүч гэрээ захаад, морио захаад, эхнэрээ захахдаа ичээ дутуу ичдэг байгаа биз. Ее. Ичдэг байгаа гэж залуу багч ичдэг байсан. Чи үгүй яаж ичдэг вэ? Ястай тэгэж хөө. Чи ч гэсэн булаа ичимхий байсан. Дуга дуга дуга. Амар. Хүш ичимхий гэснээсээ. За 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 тэр яах вэ? Ингэсэн юм бэ. Гэрээ захаад, молоо захаад, эхэндээ захингуудаа ичээд татаад унчихч. Яг тэг. Яг тэгсэн. Янзын гоё хүүхэндээ суух юм. Би өөр бүр яг дулмаа гэж бодож ирсэн. Дулмаа чи яг хүүхдүүд минь аягүй сайн хүүхэн. Сайн. Тий. Ээж дүр цаанаа нийцсэн байж тийм. Яа юм. Та сайн хүүхэндээ. Би өөр дулмаа гэж бодсон. За ашиг юм уу ганц хүүхэн болж. Сайхан ч ярьдаг бол ярьдаг. Дуулдаг бол дуулдаг. Надтай бол ганц дугуй нийлэндээ. Юуны чи ярьдаг дуулдаг вэ? Тэр чинь ёстой дууга томоод хүүхэн байгаа юм. Та бас ямар дулмаагаа яриад байгаа юм бэ эн чинь? Юуны зүгээр ямар ч байсан зүгээр энэ голдан гайх бол. Тийм өндөр тийм суналцсан цагаан өндөр цагаан охин байна. Юу цагаан гэж? Яг үл урд гол юм. Юу цагаан гэж гавтгай шар хүүхэн байдаг үү? Ямар юмны чинь гавтгай шар вэ? Тэр чинь сайхан дүүхэлцэн сайхан бор хүүхэн шүү. Юу яриад байгаа юм бэ? Та одоо ямар дулмаа яриад байгаа юм бэ? Яага вэ? Хөлс доржийн дулмаа. Ямар? Тавхгүй дулмаа юу? Тийм ээ хүүхэн. Голоор ичим зүгээр. 7 үеийн гуйлах чинь тавхгүй дулмаа охтой яа. Арай дэнд сайн хүүхэн, сайхан хүүхэн. Арай дэнд чинь юу 7 үеийн гуйлах чинь тавхай дулмаа маа дэми юм яриад байна. Эцэг нь хүүгээ мэдээж эрг нь усаа гашиг. Би мэдж байна. Дугуй тэр үхэр хайнзангийн ганц охинтой суулгана мэдв. Тэмээ дулмаа юу? Тэгээ яач. Болоод өгөр. Арай нь харагдах үстэ дүнкээс шар авгаа байдаг шүү дээ. За хүүгнээ тэгэж хүүгээ хингчүүлээ төвөг зүгээр. Хэллээ суулгах гэдэг та хүүг чинь ирлээ зүгээр. Хайныг хамчгийн ганц охин. Ямар? Ам дулмаа. Яа бурхан. Ээ бурхан. Та хэвчтэй та хоёр. За та хоёр нийлэх юм бол намайг өстө нэг 7 үеэр мөн доромжлоо дуусах байх та. Тэгэж ярихгүй байх. Ан дулмаа гүцэх хүүхэн энэ голд хаа байгаа За юм? хөлс доржийн дулмаар чинь ажил